Бээжин хотод байрлалтай энэ ресторан үрд өмнөхиг бодвол тамхины үтаа бага байна. Өчирнөчө төр хядтын их хөрвөчд олон нийтийн газар тамир татахыг албан ёсоор хориглжээ. Хамгийн их тамирчидтай хятад улс дэлхийн бүх тамирчны 3-ны 1-ийг хэргэлдэг байна. Иймгүй шинээр батлагдсан хуулийг дэмжиж байгаагаа иргэд хэлж байна. Олон нийтийн газар хүмүүс бибинийг танддаггүй шүү дээ. Тэгэхэр ийм газар хэнийг нэгний хийж бо хортой үйлдэл зөвсөх ямар ч арга байхгүй. Миний бодлоор засгийн газар олон нийтийн газар таних татхыг хориглосноо цөөхөн хүний их ашигт нөлөөж болох ч энэ нь нийт ард иргэдийн сайн сайхны хүмүүсийн эрүүл мэндийн төлөө тиймээс би үүнийг дэмжиж байна. Орд хүрджид ойролцоогоор 300 сая хүн таних татдаг байна. 2030 он хүртэл таних болон танихтай холбоотой өвчлөлөөс улж жил бүр 3.5 сая хүн нас барах гэсэн тооцоо гарчээ. Ийм хуу танихлтээс эсрэг хориг нь энэ тоог багсах цорлоготой гинэ. Ирстрам пар театрын нийтийн төврийн газар гихмэд олон нийт цуглддаг газруудад таних татгах нь хоол зөрсөн хэрэг болох өгөөд кампанууд таних татхыг хоригсон тэмдэг байрлуулах үүрэгтэй. Харин албаны хүмүүс энэ хориго хатуу мөрдөж эхлэхэд бэлэн байгаа эсгээр эргэлзэж байгаага зэр мэрэгчлнүүд хэлж байна. Танихыг хориглсон шийдвэрийн өрдүүн энэ хүү хоригийг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдгээс л их шалтгаална. Хэрвээ хоригийг хатуу чанга хэрэгжүүлвэл танихчд муу зуршлаа өөрчлөөд эхлээн шүү дээ. Танихтэл багсанаар энэхүү муу зуршлалтад холбоотой өв 7-р төслийн 10.1 орчимыг бүрдүүлдэг бөгөөд олон нүтгийн газарт тамиг татхыг хоригсноо нь засгийн газрын орлогод нөлөөлж болно.